Хүн төрлөختний түүхтэй зэрэгцэн бий болсон цор ганц үнэт зүйл бол соёл урлаг. Бид урлагаар дамжуулж аз жаргал баяр хүний төв соёлыг мэдэрдэг. Тэрхүү гайхалтай мэдрэмжийг билэглэгч бодит ертөнцийн дотоод мэдрэмжийн холбох гүүр болсон уран бүтээлчийн сэтгэлийг тойлтон дотгошонгийн харуул бид юг болох вэ? Онцлог ертөнцийн нэвтрүүлгийн энэ удаагийн дугаард Монгол Улсын Филармонийн симфон найрал хөгжмийн ерөнхий удирдаач Даш Цэрэнгийн Ням Даш оролцож байна. Удирдаач хүн гэдэг чинь миний ойлголтоор ямар хүн байх ёстой вэ гэвэл хөгжмийн бүтээлийг сэтгэлээс зүрхнээс амьдруулж чадаад тэгээд тэр амьдруулсан юм нь үзэгчдэд мөн зүрх сэтгэлд нь хүрч чадчихвэл тэр болов удирдаачийн цэвэр 100% үүрэг байдаг байхгүй юу? Удирдаач гэдэг бол төгөл төр хуурч хүн. Хөгжимчд гэдэг бол төгөл дөрөөр даралт гэсэн үг шүү дээ үндсэндээ. Тэгэхээр төгөл дөрөөр хаана ямар даралт байна тэр бүхнийг хөгжимч өөрөө л очиж дарна, чанга дарах уу, хөнгөн дарах уу, тийм ээ тэр бүхэн ч удирд хөгжимчсэн самар шээ. Тэр үн шиг тэр 70-80 хэдэн хөгжимч мэн тэр бүхнийг яаж дуурах юм бол тэр удирдаач л мэддэг. Юу нэгэд хамтаар хийж байгаа бүх үйл ажиллагаанд ямар нэгэн чиглүүлэгч байх ёстой. Хөгжимд болохоор найрал хөгжимд удирдаач хэрэгтэй. Удирдаач гэдэг бол багийн спорт оч юм уу хүмүүст нэлээд ойлгомжтой тайлбарлаад бол тэр багийн тухайн багийн тасгалжуулагч гэсэн үг. Лидер, чиглүүлэгч яг тэр багийг төгтөлж өгдөг хүн гэсэн үг. Удирдаач Даш Цэрэнгийн Ням Даш нь 1972 онд Улаанбаатар хотноо төрж өссөн. Ням Дашийн гэр бүл соёл урлагтай салшгүй холбоотой хүмүүс байсан нь түүнийг мэрэгжлийн хөгжимчин удирдаач болоход хүчтэй нөлөөлчээ. Багтаа тэр ээж мэжиг гэрте хөгжим тоглоомлоход айгүй дургүй байсан. Манай ээж чи тээ хийлч хүм байхгүй. Одоо энэ манай оркестрийн концертмейстер байсан хүм байхгүй. Тэгээд мэдээж тэр чинь ингээд гэр орондоо бас хөгжим мөгжим дуурга штэ тэхэд үстэй нэ хамгийн заваа юм чинь одоо хөгжмөл байсан байхгүй надад бол тэгээд аавын ажил дээр очиж бас хөгжим дуурны айгүй дургүй бас тухайн үед чинь өнөө урлагийн байгууллагач хагас бүтэн санд ажилтдаг байсан байхгүй нөгөө цэцэрлэг энэ байхгүй болчих жоом чинь тэгээд нөгөө нэг ээжийн ажил дээр очиж нөгөө филмоно одоо хуучин филмон дээр очиж одоо харах юм байхгүй ч гэсэн тэгээд тэр нэг хөгжим гэдэг юм чинь надад бол зүгээр арай л гахсан юм шиг Яг үнэндээ би нэг юм хөгжмөлтэй хар багаас нэг тийм дуртай хөгт байгаагүй. Манай аав ээжийн бодол болохоор нэг томооны хүн болгоё гэж бодож исэн юм шиг байна. Тэр нэг жоохон дүршгүүдүүч байсан юм уу да ер нь. Тэгээд манай аав ч нэг хөгжим бүжигт турбаны багш байхгүй дасцэр гэж. Тэгээд аавын хажууд ер нь жоохон хараа хяналттай байлгая гэсэн үг байсан хөгжим бүжигт. Флит гэдэг хөгжим ангид оруулсан. Хөгжим бүжгээ тэр бас их дургуй сурсан юм аа тэр ч бас нэг. Тэгээ нэг цэрэгт явж яаж нэг ухаан ороод байсан орчноо бас тэр ч юм санаж байгаа байхгүй юу. Ер нь би их гоё газар байсан юм аа. Юм байна гэдгийг тэр ч зөвөр 18 та хөгт бодож эхэлж байгаа байхгүй юу. Ям Дашин цэрэгт явж дунд сургуулийн нэг жилээ алдсан ч ангийнхантаа тэнцвэц хөгжмийн мэдрэмж боловсралтай байв. Иймд хөгжим бүжгийн коллежийн удирдлага түүнд шалгалт өгөх боломж олгон Ням Дашт шалгалтыг амжилттай давж сургуулаа төгсчээ. Одоо манай энэ онлайн багш, оюун цэцэг багш, анализ гэдэг хичээл ордог гэсэн манай. Тэгээ би чинь бас нэг гайгүйч харагдсан уу яасан. Тэ манай багш л ангийнханд л ирсэн юм билээ л дээ.
энэ хүүхэд ингээд цэргээс ирчээд тэгээд дэвшиж орж ирчээд ингээд байж хахад та нар би та нарт бүтэн нэг семестр хичээл орчоод байхад энэ хүүхдтэй та нар гүцэхгүй байх гэдэг чи одоо жоох их хүртэр байл гээ нэг жоох зэмлс юм шиг юм байлаа зүгээр манай ангийн халнаад хэлчихсэн. Ням дашийн хувьд гэвэл хөгжим судлагч болох хүн одоо над дээр ингээд олон хүүхдүүд хамаарч байгаа шүү дээ. Тийм үү одоо Наранзуун ч юм уу одоо хин ч юм те хайдгаан ариун найдар гэд хамгаалж ирсэн. Яг хөгжим судлагч болчих. Тийм одоо анализ хийх одоо тийм мэдрэмжтэй хүүхдүүд бол ховор байдаг. Хөгжимдөө мундаг байж болно. А ням дашийн хувьд гэвэл ёстой загтансан газар маацсан юм шиг монголчууд нэг ярьдаг шүү дээ тий. Яг тийм байсан. Одоо би ингээд за чи нэг энийг гэд ингэнгүүтэл шууд ингээд дараа нь ирэхэд яг одоо миний юу бодож ирснийг бичиж хүрээдэрдэг. Тэрэнд нь би үнэхээр гайхаж ирсэн байхгүй юу? Би чинь хөгжим бүжиг төгсчүүд тэгсэн чинь харин аавтай нэг ойн цэцэг багштай арилдаад би энэ соёл урлаг их сургуульд хөгжмийн онлайн ангид нээж байгаа. Тэгээд ням дашиг энэ соёл урлаг их сургуульд шалгуулад юу конкурсанд ороод байгаа шүү дээ. Тэгээд 4 жил багштайгаа нөцөлдсөн да.